Ерөнхий сайдаа нөхөн олгох гэж юм байхгүй. Нөхөн олох хууль гарцсан юмыг та нөхөн олгодог юм биш. Хууль батлагдсан энийгээр явна. Ганцхан энийн зохицуултыг яаж тэр 4 сар хохирсан улсуудын нөхөн олговорыг яаж хэрэгцүүлэн зорчин зорчуулах юм зохицуулах юм бэ гэдэг санал бид нар гаргаад энэ хуулиа баталгаажуулах хэрэгтэй. Нэгдүгээр би танд энийг хэлье. Хоёрдугаард оюуд толгойн гэрээн дээр Эрдэнэттэй олон ярих юм даана энийг болоо хийхдээ баяр зоригт баяр цогт гэдэг улсууд анхны оюуд толгойн гэрээг хийсэн юм аа. Эн дээр ийм зүйлүүдийг оруулсан би энийг анханасаа байхгүйсэн гэдгийг би анх байгуулсанаас хойш өнөөдөр хүртэл хэлж байгаа. Тийм учраас энийг таныг ажиллаа чиг зов танд буруу өгч байгаа юм биш. Энийг ажиллаж чадахгүй бол та энэ засгийн газар дээр хизээч энэ валютын савлгаас гарахгүй шүү гэдэг би анх оруулж хэлж байгаа. Монголд валют орж ирэхгүй. Ганц нь Эрдэнтеэс өөр юу ч орж ирэхгүй. Хэдэн тоон үнгүүн үрснээс өөр юу ч орж ирэхгүй болчиход шүү дээ. Энэ бүх баялгийн чинь наад ирээд юм тоо чинь зүгээр гадагшаагаа үнгүүн шахуу аччиход Монголд ямар ч мөнгөний урсгалын